Манайх нэг жоохон дуу болоо яач вэ манайхаа. За дажгүй. За, сайн байцгаана уу? Аймар гоё. Тийм. Халууныг бассан юм шүү. Яа, за хоолоо идсэн манайхаа. Энд ерөөсөө пиам явч виски коктейл ерөөсөө зардаггүй юм байна. Бид хэд буудлаасаа гараад ирлээ. Ердөө 30 минутанд бэлтлээ. Ер нь их хөтөлбөртэй үедээ ерөнхийдөө урд өдөр нь жоохон эрт амруулах зүгээр юм байна гэдгийг ойлголоо. Өөрөө ойлгосноо. Аа. За, миний бро дайжгүй юу? Манай дөөдөө болцсон хэмбэр байгаа. За тэгээ манайхан өнөөдөр гоё PP арлаар аялцгаана. Бүхэл бүтэн хүний 300 мянгыг төлсөн байгаа. Дотроо хоол, унд. Нэг хөөрхөн маастай. 300 мянгад арал үзчихнэ, хоолоо идчихнэ, буудлаас ирээ авчихна, бүр үнэхээр nice. За, бид энэ буудал гоё ялаа. Гэтэ буудлаа ерөөсөө ашиглаж чадсангүй. Ороод чемоданаа тавиал бүгд гарцгаасан, ороод унтаал гарч. За тэгээ манайхан гадаа бол гоё байна. Өчигдөр бүр шөнөжингөө бороо орлоо шүү дээ. За тэгээ бөөндөө явцгаая. За, бид нарыг авах ёстой машин ирээд авлаа. Бас их маягтай машин байна. Юу гэдэг аа? Самар идэж байгаа. За тэгээ бидний нөгөө суух усан онгоц чинь нэг ойролцоогоор 30-аас 40 хүн сууна гэсэн. Догдолж гинөө. Аа, догдолж штэ. Байна гэж бодоод угаасаа аймар хүлээлт өндөр байгаа болохоор догдолж гинөө. Тэгээ шууд очиод нөгөө усанд сэлнэ гэсэн болохоор бүгд усны хувцас өмссөн байна. Тэгээд дотоороо өмссөн. Дээдлийн юугаа өмсөөгүй байгаа. За, өнөөдөр гадаа бол бас л дайжгүй өдөр юм тий. За, нэг цаг гарan явна гэсэн жоохон дуг хийгээд авах уу? Тэгээ өглөөний хоол багцсан гэсэн, тэгээ бид нар одоо өглөөний цайгаа уух гээд орж ирсэн байна. Сая яваад удсангүй шүү дээ. Та гурав нам унтчихна. 30 минут болсон уу болоогүй. За, хэдүүлээ юу вэ харцгаах уу? Дандаа л печень байх шиг байна. За, энд одоо жинхэнэ шив байна. Сэнд ч наа чи энэ дэжүү хөдөлж байгаа чинь. За, халуун ус байна, кофе байна. За, талхаа энд шарж болох юм байна. Orange juice. Энэ юу вэ? Хам боргоцоо юу? За, нэг иймэрхүү л байна да. За тэгээ өглөөний цайгаа уучаа шууд арал руугаа явлаа. Бэлэн үү? Нээ, бид нар blue team. Манайхны жоохон дуу болоо яач вэ манайхаан? Манай гурав ирсэн унтаа явж байна. Мэдсэн бол 9 гээд ирдэг байж тээ. Жоохон унтж байгаа дөө. Нэг цаг унтаад. Бараг 10-аас хөдлөөд тэгэнгүүтээ юу ах юм бэ? 6:30-ийн үед ирэх юм байна буцаад. Тэгээд ингээ замаараа зөндөө олон бичээр дараад явах юм байна. Оо, бид нар штэ. За, усан онгоц нэг иймэрхүү байд юм байна. Гэтэ зөндөө олон сонголттой юм байна. Бүр аймар luxury бүр үнэтэй юм байна. Бүр бол дөрвөлэн явдаг усан онгоц хүртэл байд юм байна тий арай. За, энэ ингэсэн шүү манайх, энэ нэг шар өнгийн байгааз доторын үүр бол уудаг гэж шүү. Гэтэ боломжтой байгаарай. Эмээ уусан биш бүр. За, нэг баларлаа. Манай хоёр байхгүй. Тусдаа сууцсан байна бид тэд. Өнөөдөр гэхдээ ер нь нүүр амаа будааг нь болжээ. Тийм ээ тий. Аймар халуун усан доор нь гэл ерөөсөө нөгөө нүүрний будалтай арилж байгаа болохоор ийм олон хүн сууцсан байна. Тийм буцах муцхдаа ч юм уу юу мөрөө яахтай ингээд солигдоо суучж болох байлгүй дээ. Болдгоо болов? Яа тийм болоо? Мэдэхгүй шүү дээ. Тэгээ нилээ урд суучлаа тий. Харин тэглээ хамгийн урд. Ее. Ее. За, бид хэд явсаар хагаад 10 цаг хэдэн минутанд юм бэ ямарсан эхний арал дээр ирлээ. Аль арал нь гэлээ? PP арай биш. Тэгээ энд 10:50-аас 11 хүртэл эндээ байцгаах юм байна. Тэгээ энд одоо зураг мургаа даруулаад тэгээ арай юу яахгүй сэлж болохгүй гэсэн энд бол зүгээр зургаа даруулаад бичээр нь явж болно гэж байна. Тэгээд дээр яг нэг сэлдэг газрынх нь урдхан ирээд энд ингээ асарт асар гэх үний чи одоо юу гэдэг юм бэ? Сүүдрэвчэнд суучлаа. Тэгээ энэ нь тусдаа ер нь бас үнэтэй байд юм байна. Нэг хэдэн минутын 150 бат мат юм уу та. За, тэгээ дараагийн арал марал дээр очиж зургаа даруулаад усанд оръё гэж бодоод байна. Гэхдээ айгу халуун байна. За, ийш эсрэг зүг рүү харуулъя. Аа, одоо ингээл хараа. Тэр цаатлынх айгу гоё харагдаад ах юм тэр юутай. Гулууртай. Арай огцон уу тэр? Тэрийг ингээд жоохон зүүмлээд. Аа, гоё юм аа. За, тэгээ Монголоос нэг ийм сэнс авч ирсэн. Энэ Тэмүүгээгийн хөөхгүй Тэмүүгээ гიშгэлээ идрэхээ. Гүдэ баярлаа. <laughs> Өмнө жил бүр би тэд Хайнанаас авч ирсэн. Тэгээд бас марталгүй аваад ирсэн. Бүр үнэхээр аминд орчин тий. Йоо, бүр үнэхээр нөө өчигдөр нөгөө нэг Тайландын. Халууныг бассан юм шүү. Ёстой гайгүй байна, гоё байна л гэсэн чинь өнөөдөр ёстой нэг хайлж урсдал орж байна. Халуун байна, хамаг хөлс урсаа. За ямар эс? Суусаар агаал талаад энд. Энэ чинь бас тусдаа үнэтэй юм байна. Энд одоо ингээл ирээд байлгчхад ингээд энд бас зөндөө олон бас юм хийх боломжтой. Тийм байна. Дарвуулттай мэй унах гээл те. Гэхдээ одоо буцаа бороо орчлоо. Бороо ороод нар гараал. Ороод үүлтэй ээж байвал зүгээр юм шиг. Ер нь үүлтэй байвал зүгээр юм байна. Яг нартай бол өстой биений хамаг арьс түлэгдэхээр шүү. Аа миний нэг жоохон боролцоод яах вэ? Чи бол цав цагаан л шүү дээ. Цагаан байна уу? За бид хоёр буцаа онгоц руу явж байна. Одоо чи бараг 3 арал дээр зогсно гэдэг. Эхнийх нь нэг иймэрхүү байлаа. Яг сэлж болдог дээр л гоё бикини өмсөх үү. Тэг. Чи ямар гоё сэрүүхэн метр өмсөж байна. За манайхан аялал влог үргэлжилсээр манайхан дардгаа дарцгаасан биз дээ. Тэгээ коммент үлдээгээрэй. Аялал үүгээр дуусаагүй байгаа шүү. Нууц хөзрөө бас дэлгэх болоогүй байна те. Тэгж байгаа хэл идэх үү? Яг үнэн. Царайлаг залуучууд байна өө. Йоо нэг мэдсэн чи бүр нам унтсан биш тий. Сэрсэ чи яасан гэж манайхан. Энэ одоо ямар үлгэрийн газар ирч вэ? Хүүх. Вау. Хантаазаа өмсөөд. Өмсөөд энийг зүгээр ингээд сэллээ. Манай хүн чи айдаг юм шүү дээ. Гайгүй байгаа. Тулах юмсан байхгүй шүү дээ шууд. Яана намайг аварчих хүмүүс байгаа хаа. Дөөдөө тийшээ бууцсан биш үү? За окей. За дахиад нэг ингэ харуулчих. За бидний усанд шумбах цаг дуусаад одоо суугаад дараагийн бүр эрэг рүүгээ явах чинь энэ нараа энд юм хөрхөн шүршүртэй юм байна. Тэнгүүтээ бүр доошоо би сая шумбаж зөндөө их загас харсан гэж бодлоо. <laughs> За тэгээ манай ингээ бүх хөтчүүд аймар гоё найрсаг. Тэгээд энд ирвэл хараа ингээд ус ундаа бүгд үнэгүй. Энийг ингээ хүссэнээрээ идэж ууж болно. Тэгээд одоо удахгүй бидний өдрийн хоолны цаг болно. Окей окей. За ирж гин. За дөөдөг усанд орохыг харцгаая. Дөөдөө жоохон гэдэстэй байгаа. Ла ла. Далайн давалгаад явах чи ямар аймар юм бэ. Тэгээ бид нар бүгд айгаад орилсон чи энэ бол юу ч биш гэдэг юм. Энээс аймар юм үзэх юм шүү дээ. Аа. Тэгээ аймар гоё байна. Бүр үнэхээр кайфтай. За сармагчингийн арал дээр ирлээ. Эндээсээ буухгүйгээр эндээ ингээд яг хавцлууд дээр сармагчингууд ингээд зогсоод иж байна. Суугаад <laughs> зогсоод байна. Энд бол нэг байна. Нэгийг хараал байна. Бид тэр явсаар байгаад PP Island дээр ирсэн байна. Одоо энэ чи өдрийнхөө хоолыг идчихээд тэгээд энэ хавиараа нэг hiking хийж байгаад буцах төлөвтэй байх шиг байна. Би чи одоо л аймар өнсөж чинь тэгээд хоолнд орох гол ер нь бол хүмүүс хүлээгээ сууцгааж байна да. За сайн байцгаана уу. Одоо би Пүкет ирсэн. Одоо PP 섬 ирсэн. PP Island and аймар гоё <laughs> 즐기고 있어요. 이렇게 사람들도 많고 한국 사람은 저뿐인 것 같네요. 재밌습니다. За нэг өдрийн хоолтойгоо золгоё да хараа. Бүр аймар өлсөж чинь. Өглөө 7-оос хойш хүрээцэж чинь. Тэгээ эндээ цаг гарan хоолоо идээд уулзалтахаар боллоо. Манай хоёр хаана байна? Аа тэнд явна. Өнөөдөр гадаа ямар гоё нэ. Одоо нэг хайлт ингээд гоё заримдаа хийдэг. Гоё юм, гоё юм. Гэхдээ энэ арал мөртлөө бүр ямар гоё тохижуулсан юм бэ хар даа. Ёстой гоё юм. Жинхэнэ диваажин гэдэг чинь энд байна. За ер нь дараачийн удаа хүүхдүүдтэйгээ ирье да. Аа яг би бас дөнгөж сая элсэн дээр гიშгэхдээ тэгэж бодлоо хүүхдүүдэд. Ялангуяа манай одоо том Тэмүүг чи 9 настай. 9 настай хүүхэд бол ээж аавтайгаа ингээд арлын аялалд явбал гоё юм байна. Хантааз өмсөөд усанд ороод, далайд ороод. Йоо энэ арлыг бүр ямар гоё тохижуулаа вэ. Энд буудал байдаг бол тий. Бараг байгаа тий. Хоногловол бас гоё юм байна. Айгуу олон гоё сонголттой байна. Угаасаа яалтчгүй зөндөө олон орны хүмүүс байгаа болохоор энд гоё юм шүл байна. За салад байна. Паста. <laughs> Будаа. За тэгээд шигва. Хүзэнэ дахиа ер нь үхэр бараг байдаггүй. Дахиа гахаал айгуу их. Тэгээ энэ дотроо 40 минут идэх хэвээр. Тэнгүүтээ юу авах хэвээр? Алкоголь байхгүй. За хоолоо идсэн манайхаан. Гоё далайн эрэг дээр элсэн дээр сууж байна. Эдний нөгөө нэг евро ингээд завь руугаа ороход бүү зүгээр усаар шүршээл, гутлыг угаагаал, хөл угаагаал аргагүй нөө элс орчихоороо салхаа болчдөг те. Тэгээ нөө одоо хоолны газрууд руугаа ерөнхийдөө аймар элстэйгээ болохоор гутлаа тайлж ордог юм байна. За тэгээ энд ерөөсөө тийм пиа мяв ч юм уу те виски коктейл ерөөсөө зардаггүй юм байна. Гэхдээ байгаа болох саяных л байгаа. Гарууд уучхаараа үсэрч мүсэр орчд юм шиг. Гэхдээ үнэхээр гоё юм байна. Яг ингээд Тайланд руу бүр явъя гэж бодож ирсэн те. Нэг л гаццсан байгаа л те. Шууд эргэлзэлгүй яваарай манайхаан. Эндээсээ хөтөлбөрөө аваад явчихд юм байна. Бид нар чи одоо бараг 3 арлын аялал юм уу хайшин те. Бараг л Тий, ер нь бол бараг 4 юм шүү. Цаг хугацаа маш хурдан өнгөрч байна. Аль хэдийн Тайланд дээр 3 хоносон байна. Гэрээсээ гараад бараг 10 хоносон байна. За, ёстой яг үнэндээ. Бараг тий арай. Сурагчдын амралтаар уг нь Вьетнам явъя гэж бодсон юм. Тэгсэн чинь л эргэлзээл Тайланд руу дахиад хүүхдүүдээ аваад ирчмээр ч санагдаж шүү. Гоё юм. За тэгээ хэдүүлээ жоох эргэн тойрныг харцгаах уу. Гэтэ бид хоёрын урд л зүгээр л гоё зураг энэ тхүү. Өчигдөр нэлээ шумуул хийсэн шүнээрээ. Читэх нэг золоог хазаад байхаар намайг яга хазахгүй байгаа юм болоо гэж. Өө. Шумуул нар яриа сонссон гэлээ нам өөр аймар хазлаа. Бид хоёр влог хийгээл байгаад байгаа. Одоо энэ одоо хэд дэх хэсэг болж орох юм мэдэхгүй байна. 2 уу 3 дахь уу? 3 дахь хавьцаа явж байгаа. Тэгээ манайхаан ерөнхийдөө влогоо оруулахдаа ингээд нэг нэгээр бэлдэж оруулах биш. Бүгдийг гоё бэлдээд тэгээд гоё 7 хоногт нэг 2 ч юм уу 3 ч юм влог оруулаа гэсэн бодолтой байгаа. Тэгээ манайхан бас бид хоёрыгоо гоё дэмжээрэй. Subscribe дараарай. Хонхоо дараарай. Өөр яадаг вэ? Шууд 100к хүрчүүл шууд Шууд яах юм. Дэлхийг тойрлоо. Аа. 100 мянга хүрвэл гээд одоохондоо нөгөө нэг очиж үзег байгаа нэг газараа шууд товлоод тийшээ заавал очино гэдэг. Гэтэ ер нь явандаа бөөндөө хамтдаа гоё групп файл үүсгээд хосуудаараа ч юм уу те. Бас явбал гоё юм байна. А яг үнэ. Тийм байна. За манайх өнөөдөр гадаа нэг гоё иймэрхүү байна. Хүмүүс бүгд хоолоо идсэн. Усан онгоцод нь эндээ үлээгээд. Манай хоёр энэ нөгөө сандал нь угаасаа үнэтэй юм байна уу? Тусдаа үнэтэй. Хэд гэж байна? 325. Оо тийм үү? Тэгвэл хэдүүлээ усан онгоц руу дөхье. Гэтэ биднээс гоё шүү те. Ингээ 30 хоног визгүй ийм гоё те. Тийм, аяллын бүсүүдэд аягүй гоё визгүй. За юу баймар? Ерөөсөө л юм ёстой гоёос өөр үг гарахгүй байх юм. Тийм. Тэ. Гоё л байна. Тасархай байна манайхаан гоё юм гоё. Одоо ер нь жоохон нар жоохон шингэх буух тал руугаа. Аа яг зөв. Нар жаргах үед бид нар одоо нэг арал дээр одоо нэг арал үлдсэн юм шиг байна. Тэгээд нэрээ ингэсэн. Бид нар нөгөө буудлаасаа өнөөдөр check out хийгээ гараад дахиад нэг буудал захиалсан. Буудлын үнэ нь бусад буудлаасаа өндөр болоо л байна тий. Бас айгүй очоод тий хүлээлттэй байна. 2 хоног түн. Тэгээд нэг хоног гэхээр жоохон ядаргаасан болохоор өнөөдөр болохоор шууд 2 хоног. За бид нар тэгээд ингээд нөгөө гарт зүүсэн нөгөө оосророо нөгөө ялгарч байгаа. Бид нар болохоор цэнхэр өнгийн ийм оосор зүүсэн болохоор энэ онгоц руу сууж байгаа. За яач юу болчих вэ? Аа бид хоёр айгүй гоё. Дээрээс хойш хүсээдсэн суудалдаа суучлаа. Энэ суудал бид хоёрыг нөгөө нэг ажилчдын суудал гэж суулгахгүйсэн. Тэгсэн чинь сая хоёр хойд суудал сууя гэсэн үг гээд тэгэнгүүтээ бид хоёрыг энд гоё суулгачлаа. Эндээс ингээд бүх юм гоё хараад явахаар аймар гоё тий. За хүмүүс нэг завин дээр суугаад алдарт баахан зургууд гарчихсан байдаг та. Тэгвэл тэрэнд одоо хүмүүс суух гээд энд очирцоож байна. Энэ айгүй хөөрхөн юм те нөө дээр үеийн юм шиг юм юу шүү дээ. За. Та нар гоё айцгаагаад ирээрээ манайхаа. Завныхантайгаа бүр манайхан болсон шүү дээ аймар. Тэр юу гэх хэлж болох юм уу? Аа бид нар хэлж арай болохгүй. Энэ хүлээх юм шиг байна зүгээр. За очиж бид нар энэ нөгөө нэг гол руу нь ингээд хавцалт онд руу нь орж ирдгүүн болов гэж ордог юм биш үү. Харин ч том онгоцтойгоо орж ирвэл бүр илүү гоё юм шүү гэж бодлоо. Юу лээ онгоц, юу лээ усан онгоц. Аа бас сүрдэн байгаа. Ер нь Таиланд руу ирэх ёстой газар юм байна уу. Энэ зуны амралтаар хүүхдүүдтэйгээ ирмээр санагдчихлаа. За аялал дуусаад машиндаа орж ирлээ. За нэг Энэ залуу сайн хараад аа. Тэр чинь манай машин манайхан оройдоо өстө гоё юм шар да. Үу. Оройн vibe хоёуланг нь үзүүлчихсэн. Явдаг клуб юм шүү. За тэгээд харанхуй болчихлоо шүү дээ. Гоё гоё байлаа. Зарим өглөө бүхэл юм өглөөдөө өстө баахан л мэдэж боллоо. Шинэ буудлын руугаа явна тий. Шинэ буудлын хон. Буудал тоор юм шиг. Хотэл тоор юм. Тий, очоод шинэ буудлын бичлэгтэйгээ уулзацгаая манайхаа. Гоё өдөр байлаа. Үу.